За би штэ одоо юу их гэж байгаа вэ гэхээр өнөөдөр би хичээл байдаг байхгүй юу? Тэгээд дээрэс нь 10 сарын 31 байгаа өнөөдөр. Би одоо сууж агаад 11 дэх сараа хий гэж бодож байна. 11 дэх сарынхаа ер нь 11 дэх сард юу хийх вэ гэдгээ төлөвлөөд дээрэс нь 11 сард минь төрсөдөр ахгүй юу? Тэгээ би төрсөдрөөрөө бас юу хийх вэ талаар бодоод тэрийгээ төлөвлөөд бичээд яг хизээ хийх вэ гэдэг ингээд нэг сайхан ингээд төлөвлөгөө гаргая гэж одоо бодоо сууж байна. Тэгээд би сая гэрийнхаа энэ хавьд байдаг нэг кофе шоп орж ирчээд матча латте яваа сууж байна. Амар гоё юм. За тэгээд өнөөдөр би яг юу хийж байгаа бас харуулна. За би та нарт нэг гоё юм харуулах гээд аваад ирсэн. Цэрэн. Энэ болохоор юу вэ гэхээр би bullet journal хийдэг байсан аахгүй юу энэ дээр. Хамгийн сүүлд би бараг 25 оны хэддүгээр сарыг хийсэн юм бол доо. 1-р сарыг хийсэн юм байна. 2-р сарыг хийсэн юм байна. 2-р сарыг хийгээ тэг би ингээд цаашаа ерөөсөө хийгээгүй. Энэ болохоор хэдэн сараас эхэлж хийсэн бэ гэхээр штэ. Би 23 оны 10 сараас эхлээ хийсэн юм байна заа юу. Тэг би одоо та нарт энэ дэвтэрнээсээ хөөхөн юмнуудаас одоо үзүүлэе гэж бодож байна. За хамгийн эхлээд болохоор штэ. Нүүрэн хэсэг байгаа байхгүй юу? Нүүрэн хэсэг нь болохоор ингэж харагдчихээн. За дээр нь болохоор ийм хөөрхөн зураг наачсан. Тэгээ Instagram болон Facebook-ийнхаа нэрийг бичээд ингээд хэлсэн огноогоо бичсэн байна. Энэ болохоор ямар хэсэг вэ гэхээр нэгдүгээрт яг минийх шүү гэдгээ ингээд баталж ингээд бичиж байгаа. Нөгөө талаас болохоор штэ хэрвээ ингээд энэ дэвтрийг алга болсон тохиолдолд хүмүүс ингээд ийш нь холбогдож надад ингээ өгөх боломжтой гэж бодоод тэгээ би ингэж Instagram болон Facebook-ийн хаягийг биччихсэн. За хамгийн эхлээд болохоор 10 дугаар сар ингэж хэлсэн байна. 10 дугаар сар гэж бичээ тэгээд тойруулаад болохоор ийм гоё өгнүүд би бичсэн байгаа. Дараагийн нүрэн дээр болохоор ийм хөөрхөн календар хийсэн байгаа. Энэ зураг нь штэ. Зураг нь болохоор миний авсан зураг аахгүй юу? Тэгээд би авсан зургаа өнгөт стикерний цаасан дээр өнгөт принтерээр ингээ хийвэлсэн чи ийм хөөрхөн гарч ирдэ юм бэлээ. Тэгээ би нэг хэсэг бас ийм зурагнуудаараа айгүй саруудынхаа ихний хуудсыг хийсэн. Яг одоо нөгөө сард хийх ажлуудаа төлөвлөдөг хэсэг нь болохоор нэг иймэрхүү болсон. Иймэрхүү харагдаж байгаа. За бас нэг ямар ойртуулаа явах те. За 11 дээр сар нэг иймэрхүү болсон байна. Энэ болохоор би дуртай шүлэгнийхаа ингээд зургийг бас хийвлээд тавиад тэгээд хажуугаар нь байгаа цэцэгнүүдийг өөрөө зурсан. За ийм нэг хөрхөн 11 дээр сар байсан байна. За тэгээ 11 дээр сарын төлөвлөгөө хэсгийг нь болохоор иймэрхүү байдлаар хийсэн байна. Харагдаж байна уу? Харагдаж байгаа хаа тий. За иймэрхүү байдлаар хийсэн. Тэгээд би болохоор та нарт харуулахгүй байгаа юм нь юу вэ гэхээр би сар болгоны төгсгөлд яг дүгнэлт гэсэн хэсэг уг нь хийдэг байхгүй юу. Гэхдээ би одоо дүгнэлтээ бас харуулаа яах вэ? Жохо хувийн юмнууд айгүйх байгаа учраас би дүгнэлтээ бол нэг харуулахгүй гэж бодож байна. За тэгээд ингээ 12 сар болоод 23 он дууссан байгаа байхгүй юу. Тэгээ 24 оноо болохоор би яг ингэж эхлүүлсэн. Энэ дээр ингээд хөөрхөн зурагнуудаа наагаад хажуугаар нь бас гоё өгнүүд бичээд эхэлсэн байна. Би 24 онд штэ нэрээ юу хийж исэн бэ гэхээр 7 хоног болгон нэг шинэ юм туршиж үзэх тийм челленж хийж исэн аахгүй ганцаархнаа. Тэр нь гэхдээ заавал шинэ ийм том зүйл гэхгүй заяа. Жишээлбэл би энэ дээр юу исэн бэ гэхээр штэ 24 оны эхний 7 хоногт би эрүүл хооллолт гэж хийсэн байгаа хгүй. Эрүүл хооллолт гэдэг нь юу вэ гэхээр гадуур юм идэхгүй өглөөний цайгаа гэртээ яваад тэгээ өдрийнхөө хоолыг хийж авч яваад тэгээ ингээ ямар хоол хийж авчихсан бэ энэ төр гэдгээ ингээд энэ дээр ингээ битсэн байгаа хгүй юу. Иймэрхүү байдлаар би уг нь 24 оныг айгүй ирч хүчтэй эхлүүлсэн. Даанч тэгээд хизээ хүртэл юм бэ? Бараг л нэг 14-7 хоног л хийсэн баг. Тэрнээс цаашаага бас айгүй олон юм тохиолдоо. Тэгээ би энийгээ ер нь завсарлаад ингээ орхисон байгаа. Энэ бас амар хөөрхөн. 2 дугаар сар ийм байгаа хгүй юу. Тэгээд энэ нарны доор байгаа үг нь болохоор бас амар гоё үг заяа. Миний 24 онд бас нэлээд ийм өөртөө хилжсэн тийм үг байхгүй. Тэр нь ямар үг вэ гэхээр доторх сүнснээсээ гэрэлтмээр байна гэдэг үг байхгүй юу. Энэ нь яг ямар утгатайгаар ер нь бичсэн бэ гэхээр хүн ингээд гаднаасаа ямар ч харагдчихсэн те
дотроосоо яг ямар байх нь надад амар чухал юм шиг санагддаг байхгүй юу? Хүн гаднаасаа хичнээн гоё байгаад, хичнээн хөөрхөн байгаад бас ингээд доторх хүн нь онцгүй байх юм бол би аюу юм онцгүй гэж боддог. Тийм болохоор нэг тийм энергиэрээ гэрэлтмээр гэсэн үг ч юм уу хүмүүстэй хамт байхаараа ийм гоё дулаахан, ийм гоё тав тухтай байдаг тийм гоё хүн болмоор байна гэдэг утгаар би яг энэ үгийг биччихсэн. Тэгээд сарын төлөвлөгөө нь болохоор нэг иймэрхүү болсон. Би жоохон холоос харуулчих. Нөгөө нэг 7 оны челленж гэсэн шүү дээ. Тэрийгээ бас би ингэж хийсэн байхгүй юу? Ингээд 7 хоног болгон юу хийсэн, ямар хөө байсан гэдгийг ингэж хийгээд ийм хөөрхөн стикернүүд бас авч ингээ наасан энэ дээрээ. За тэгээ мэдээж дүгнэлтэд бичсэн. За 3 дугаар сар болохоор ингэж хэлсэн байна. Иймэрхүү. За энэ дээр бас шүү дээ ямар үг бичсэн байна вэ гэхээр аз жаргалтай үе минь хурдхан ирээсээ билээ. Бид хэсэгхэн жаргалтай үедээ өмнө нь хизээж зовж байгаагүй юм шиг тэр цаг мөчийг таашаадаг. Тэр өдрүүд ойрхон олон байгаасаа гэж бичсэн байна. Бас жоохон ядарч авсан л үе юм шиг байна 24 оны 3 сар. За тэгээ 3 сарын төлөвлөгөө нь болохоор нэг иймэрхүү болсон байна. Ийм цэнхэр ягаан өнгөөр ингэж голдоо түлхүү хийсэн байна. Нөгөө 7 хоног болгоныхоо юуг ийм байдлаар хийсэн байна. Би та нартаас жоохон онцгой болсон юм бас харуулмааргүй байна. Гоён л харуулъя те. За энэ бас амар хөөрхөн болсон. Энэ болохоор хэдвэр сарын 1 2 3 4 5 6 7 дугаар сарын байна заяа. За ингэж харагдаж байна. Энэ болохоор энэ нэг юм жимс шиг юм байгаад жимс шиг ямаар нь би хэдэн сар вэ гэдгийг тэмдэглэх гэж оролцсон байхгүй юу. Тэгээд 7 ширхэг жимс зурсан нь 7 дугаар сараа гэсэн үг. Сарын төлөвлөгөөний хэсэг нь болохоор нэг иймэрхүү болсон байна. За 8 дугаар сарынх бас нэг иймэрхүү болсон байна. За энэ ингээ 1-р сар юм шиг байна. За тэгээ миний 25 оны эхлүүлээд хамгийн гоё хийсэн зүйл хэм бол би ийм 25 оны бинго хийсэн баггүй юу? Яг ийм хүслүүдээрээ ийм дөрөв хэрцэх дөрвөөр 2 шиг гэхээр 16 32 ийм хүслээр бинго хийсэн байгаа. Тэгээ дээдлэлт нь болохоор саяны наацсан байсан юм нь болохоор миний дуртай номны хамгийн ихний ийм ишлэл байгаа. За тэгээд энэ хийсэн хүслүүдийн маань ер нь ихэнх хувь нь биелж яваа. Ер нь бараг худалч хүнд 50-аас 60% нь бол ер нь бэлдсэн байгаа юм байна гэж би харж байна. За тэгээд энэс хоошоогоо юу ч хийгээгүй байгаа. Би ингээл эхлүүлээл 1-2 дугаар сарыг бүр үнэхээр хулигтаад ингээ хайцсан байгаа. Тэгээ энэ дээр болохоор би штэ дуртай номныхаа ишлэлүүдээр ийм юм хийж үтсэн. Одоо ингээ ишлэлүүдийг бичээд хөөрхөн зураг зураад ийм хөөрхөн бас юм хийж үтсэн байна. Ингээ дараа нь үзэхэр тэгтээ гоё юм байна. Сая твиттерээ үзээ явж исэн чинь голоос нь миний солонгос найзуудтайгаа авахулж исэн зураг гарч ирж байна. Миний нөгөө солилцооны оюутнаар байхад сурж исэн сургуулийн найзууд байхгүй юу. Тэгээ ийм хөөрхөн зураг гарч ирж байна. Би ингээд ном дэвтэрнийхаа ер нь голд ингээд юмнуудаа авчуулаад мартчихдаг байхгүй юу. Тэгээд дараа нь яг ингэж өөрөө олж үздэг. Эргүүлцэх жоод. За тэгээд дэвтэр маань болохоор ингээ арталтаа карматай гэх юм уу? Ийм карматай ахгүй юу? Хамгийн артлын утсандаа. Тэгээ би карман дотор нь юу байгааг одоо та нарт харуулъя. За ингээд ер нь дэвтэр маань дуустрэн. Ингээд миний дэвтэр нэг иймэрхүү дэвтэр байна. Энэ болохоор миний одоо ингээд дуусгаж дуусгаагүй л дээ нэг. Гэхдээ би ер нь угаасаа дэвтэр дуусгадаггүй. Яг ингэж явж хагаад гоё дэвтэр хараад ингээд шилжээ явцдаг. Гэхдээ би нэг дэвтэр дуусгаж исэн байна. Тэр нь болохоор Ану харчуу гээд ийм bullet journal хийдэг бас тийм хичээдэг байсан. Би Ану харчуу хичээг бол бүр багасаа үзээд ямар гоё юм бэ гэж тэгж боддог байсан. Тэр хичээн гаргасан төлөвлөгч дэвтэр гэсэн ийм Монгол тийм нэртэй ийм хөх хатуу хавцтай амар гоё дэвтэр байсан байхгүй юу.
Ууцныхаа нэг арам нь болохоор 120 байсан санагдаж байна. Тэгээд бүр яг гоё болдог заяо. Заримдаа болохоор нөгөө нэг тодруулагч энтрээр юм ихээр зарим дэвтэрнүүд ингээ арагшаага нэвтэрчээд идэг байхгүй артлын ууцыг нэрвүүлэхээр тэр дэвтэр болохоор айгүй гоё зузаан хуудастай, тийм цэгтэй, тийм гоё дэвтэр байсан. Тэгээ тэр дэвтрийг бол би яг дуусгасан юм байна. Тэгээ тэрний дараа болохоор би маш голомтгой болсон ер нь дэвтэрнүүдийг тэгж жагаад би Storazy хэмээн дээрээс энэ дэвтрийг тэгээ ихчтэй бас нэг юм дэвтэр захиад авсан. Манай ихч битээр хоёулаа ер нь яг юм дэвтэр дээр юм хийх дэвтэрний амар хоббитэй хүмүүс болохоор тэгж захиж авч исэн. Ийм дэвтэр байна. Тэгээд энэ дэвтэрээ ер нь аль дуусгая гэж бодож байгаа. Дуустал нь бас шинэ дэвтэр авахгүй гэж бодож байгаа. Ер нь хэдэн жил болж исэн ч хамаагүй те. За тэгээд нэг тиймэрхүү байна. Тэгээ одоо болохоор би яг хийх гэжсэн юмнуудаа хийлээ. Өнөөдөр болохоор би яг нэг юм гоё юм үнэхээр хиймэр санагдаад байгаа байхгүй яг энэ дэвтрээ авч яваал өмнө нь яаж хийдэг байсан тийм гоё одоо зүйл хийгээд тэндээс юм гоё мэдрэмж авмаар санагдсан. Тэгээ тийм болохоор яг энэ дэвтрээ би маш удаан хугацааны дараа ихээд ингээд хэрэгжилж хэлж байна. Тэгээ ямар нэгэн байдлаар дэвтэртэй байдаг би одоо тэр бодлоо заавал гадагшлуулж авах хэрэгтэй гэж би боддог байхгүй юу. Тэгэх юм бол айгүй эмх цэцтэй, тайван, гоё байд юм шиг надад их санагддаг. Тэгээ дараа нь харахад ч гэсэн тий ингээд харах юмтай байгаа байхгүй юу. Одоо тухайн үед би ийм мэдсэн байна гэдгийг сөхөж үзэх юмтай байна гэдэг болохоор надад бол хамгийн гоё мэдрэмж өгдөг. Хэрвээ дэвтэргүй байсан бол одоо би ингээд сөхөж үзэх юм надад байхгүй шүү дээ. Одоо би 24, 23 онд ингээд иймэрхүү юм хийгээгүйсэн бол би ийм дэвтэр байхгүй байсан гэж бодох юм бол надаас амар жоохон гонхтой санагдаж байгаа. Тийм болохоор аль болох тий ийм гоё турсамжтай өөрөө хийсэн ийм цаашдаа үлдээж болох тийм зүйлсийг би бас хийх гэж айгүй хичээдэг. Тийм байна да.